Эрхэм үзэгчдийнхээ энэ үчи амар амгатанг айлтхая. Өнөөдөр нэвтрүүлгийнхаа хамт өрсөн хүндтэй зочныас студид өрхөх юм нь дэлгэцэн хэд орон анхаарал хандуулъя. Зочно танилцуулсан энэхүү гэрэл зургийн цомгоос эмч хүн байх нь, завуулын спортоор хичээлдэг байх нь, алдарт ээж байх нь. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгийн маань эрхэм хүндтэй зочны ярианаас үзэгч та бүхэн амттай сайхан түүхийг сонсно гэдэгт итгэж байна. Хүний их эмч, уулын спорт сонирхогч очир суурийн цэцэг бал хүрэлцэн ирсэн байна. Сэмэно. Сэно сэна. Сэмэно, өрхөн маань хүлээвсэнд баярлалаа. Сайхан цусаж байна уу? Сайхан цусаж байна уу? За, сайхан цусаж байна. Нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авахд та хаана ямар ажилдаа явсан бэ? Түүнээс бас зочны хамгийн сүүлийн сонд сайхнаас яриа маань зөв ихэлдэг гэж боддгийг. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж авахдаа би бол гэртээ байсан. Хүүхдүүдтэйгээ ер нь амралтынхаа цагаар гэртээ байжсэн. Сайн уу, сайн нэг олон жил цусаж штеп. Бид гай оюутан байхад гарч исэн бас их гоё юм энергитэй. Тэгээд түүх ярддаг тийм л нэвтрүүлэг гэж байна. За, ингээ энэ удаагийн маань зочин болсон. Тэгээд амьдралынхаа сайхан үг түүхийг тэгээд залуу хүний хувьд эрүүл мэндийн салбарт хүчин зүтгэж байгаа хүний хувьд хоёлаа бас чухал сэдвүүдээр хөндөж ярилцсан гэдэгт итгэж байна. За, очир суурин цэцэг бал гэдэг хүн нутаг ус хаана уу гэд нэг хүний түүх чинь нэг ихнээс эхэлдэг. Би тэдэнд онд тэнд төрөөд гэл тэ. Тэгээд яриагаа эхлэе. Миний хувьд Увс аймгийн Тис суманд төрсэн. Тэгээ манай би аавжээс долуулаа. Тэгээ баахан шахуу доороо нэг дүүтэй. Тэгээд Ус аймгийн Тис сумандаа сурч байсан. Мэдээж хүний төрсэн нутаг ер нь яг тэрийг нэ орлох хэмжээний бас одоо Монгол улсад маш гоё газрууд байгаа л да. Гэхдээ ер нь бол хамгийн гоё. Тана нэг өөр энерг байдаг бах те. Нутаг усных нь өгөгдөл танд яаж шингэсэн гэж боддгоо. Одоо ингээл өөрийгөө бодоход за би ийм зан төрх магадгүй одоо энэ зүйлээ би нутаг уснасаа л авсан бах та. Тий, төрөлхийн бодол ер нь маш их хөдөлмөрч ард түм байдаг. Тэхэс өөр аргагүй маш хүнд нөхцөлд одоо амьдардаг нөхцөл нь юм болохоор тэгдэм болов. Тэр бол ингээд хөдөлмөрч зам болвол суусан байдаг. Бас төсвөр төвчээр гэдэг зүйл бол ер нь төрөлхийн их юм шиг байлээ. Тэр өвөгдөл ах та тий. За, айлын 7 хүүхдийн нэг охтууд бол эмч холно гэсэн нууцхан хүсэл ихэнх огтудад байдаг шүү дээ. Яг тийм сэтлэр байв уу? Одоо эргээ бодоход тий. Би өсвөр насндаа баг ийм нэвтрүүлэгч болохыг хүсдэг гэсэн. Өө цаа. Ахаа. Ям шиг байгаа юм. Яг эмч холё гэж бүр амин тэгж мөрөөдч бол байгаагүй. Гэхдээ яг энэ мэрэгжил намайг ингээд зүгээр өөрийн маань үзэл бодол ингээд хөтөлсөөр байгаа л мэрэгжлийг ер нь цаагаараа сонгосон. Аа. Ээж аав дүр нь дэмжижсэн үе юм чи хаад. Ер нь нэг айлд нэг эмч байх хэрэгтэй гэж тэгэн шүү дээ, тийм. Аа. Хүүхд нэмч болвол өстой ээж аав хамгийн их баяр ясгалан байсан бидний үед бол тийм эмч шиг мэрэгчлэл чинь бас их юм нэр хүндтэй, хүндлэгдэх мэрэгчлэлтэй ер нь бол тийм. Тэр тусмаа хөдөөний хүмүүс бол өстой гачин одоо бахархаж байгаа шүү дээ, тийм. Намаа эмчийн сурвал манай аав чи хөдөө амьдардаг. Би болохоор ингээд Улаангом буюу тэр амьдардаг газраас бараг 200 км хол байдаг. Намаг анагаахын сургууль авсныг аав ээж мэдээгүй. Тэгэл сургууль авчиад очиж ингээд мэдчихсэн байх чишээ. Тэр нь тэгээд өөрөө юу бүх амьдралаа ер нь ийм өөрөө сонголт хийгээд зориол явцсан. Ямар нэгэн нөлөөлөлт тавтахгүйгээр дандаа за би одоо яг ингээд тэгнэ гэд ингээд сургууль соёлоч хүртэл сонгоод ингээд явдаг л хүүхэд байж тээ ер нь. А мэдээж тэгэл хүссэн болох юм ч бол чадахгүй шүү дээ. Тэрэнд хүрэхэд сурлаг. За, тэгээд мэдээж хичээл зүтгэл боловсрал их чухал шүү дээ. Тэгэхээр ер нь сурлаг сайтай л охин байж тээ. Тийм, ер нь багаса. Тэгээд онд сурч ирсэн. Усын цэнхэр хязгаараас тэр хуваарийг аваад ирнэ гэдэг бол тээ. Тийм. Орон нутгаас бол бас их цөөхөн хуваар очдөг гэсэн. Гэтэл яг би яг энэ анагаахын сургуулийн авдаг тэр хими салбараар маш их олон жил олимпиадад тий 7 дугаар ангиас эхлээл ингээд бэлдээд явцсан болохоор маш тийм гайгүй байсан л да. Аа. Тий. Бэлтгэлтэй байсан гэсэн. Аа. Тэгээд эмч
гэдэг бол нэг юм ерөнхий шүү дээ. Яг юуны эмч болох уу гэдэг сонголт их чухал шүү дээ. Тэгэхээр хүний их эмч бас ерөнхий. За ингээд төрөлж дараагийн сонголтууд нь улам л жил ирэх тусмал одоо танин мэдхэд өөр өөр зүйл гарч ирсэн. Тэр сонголтын тухай. Тий, уламжлалтын эмчээр төгссөн. Би бол тэр төгссөн мэрэгчлээ ч гэсэн айгуу дуртай байдаг. Монголын уламжлал ер нь ингээд түүх юмас эхэлдэг байхгүй юу? Ерөөсөө маш олон жилийн түүхэн дээр бий болсон одоо туршилтын дээр бий болсон бараг шинжлэх ухаан гэж яригддаг. А тэр чухаараа одоо шинээр гарч байгаа нээлтүүд аль хэдийн манай энэ шинжлэх ухааны онолтонд байж идэг. Тэгээд ин дандаа хүний бие организм ингээд уялдаа холбоотой заавал ингээд нэг нөгөөдгөөс уялдаатай байдаг гэсэн тийм онол явдаг болохоор тэр нь бас миний нөгөө нэг юмыг жухаж ойлгоод уялдаатай авч явах тэр бодолт минь бас айгүй таалагддаг. Хоёрдугаар курсээсээ шууд дадлаг хийгээл яг эмчийн дүрд оруулдаг байхгүй бидрэг одоо эмчийг дагуулаад хувцсыг яг адилхан өмсүүлээл одоо хүн үзэхэд хажууд нь яг байлгаад тийм эсвэл хийхэд хажууд нь байлгаад яг эмч юу хийдгийг харуулад ингэж явдгаараа бас анагаахын одоо сургалт айгүй их үр дүнтэй байдаг. Тэг яг ингээд ажил дээр гарахад бол ингээд айгүй хэцүү л байсан л да. Тэг яг яг чиглүүлдэг эмч нар байдаг. Тэр эмч нар бол маш их гоё бидний одоо яг хоёр дахь одоо амьдралын багш гэдэг байхгүй юу. Миний чиглүүлэгч эмч болохоор Аюш Жавын Хүрэл Баатар гэж эмчээсэн. Хожиртын аршаан сувилал хожиртод маш олон жил ажилласан маш туршлагатай тийм хүнтэй харилцах одоо бүхэл талаараа маш туршлагатай тийм гоё эмчтэй одоо шавар орж илаа. Одоо миний хувьд төсөөлөл бол уламжлалтын эмч гэхээр суц барина. За одоо тийм мэдээж орчин үед бол өөр болсон баг тий. Тэгэхээр одоо багтаа юу гэдгийг ээж аав нь эмээ өвөн ч гэдэг миний охин ч одоо гартаа юмтай шүү гэдэг ч юм уу тий. Нэг тиймэрхүү зүйл байсан уу? Ер нь нэг тиймэрхүү байхгүй. Би буруу төсөөлж гинүү. Уламжлалтын эмч гэхээр яг одоо заамал нөгөө тэгж нэг удам дангасан отч мандрам шиг биш л дээ. Тэгээ эн чинь өөр шинжлэх ухаан болоод анагаахын шинжлэх ухаан болоод хөгжөөд явцсан. Тусдаа бас нэг юм Европын анагаахаас арай өөр онолтой. Бас л адилхан анагаахаа ухаан байхгүй. Тэгээ тийм болохоор одоо нэг лам ч юм уу эсвэл хөтлөгтэй хүн ч юм уу уламжлалт хийж байгаа. Би бол тэр талаас нь төсөөлөд байна уу. Яг тэгж төсөөлөгдөд байдаг юм шиг л л дээ. Тэгэхээр тийм биш арай яг суур онол нь арай өөр адилхан анагаахаа байхгүй. Таны сонгосон чиглэл ер нь танаас байнга суралцах, өөрийгөө хөгжүүлэх тийм зүйлийг шаарддаг. Одоо уламжлалтын эмч жишээлбэл зэрэг цол гэхэд шатчаа дахиад явдаг бах тий. Өөрөө ч одоо сурахгүй байвал тэгэл лиценз мцэн нэг хараад авчих штеп нь болоод 5 жил болол таны лиценз хүчингү боллоо, та эмч биш гэл ийм л мэрэгчл байхгүй юу. Тэгээд ирээс нь зэрэг див заавал ингэж ахиж явж явах хэвээр суралцж явах хэвээр байнга суралцахыг яг эмч багш хоёрын мэрэгжил бол хамгийн их одоо шаарддаг байх, амьдрал дээр шаарддаг байх. Яг их нийгэм явж гээд тэр байдлаар одоо хүний бие организм хүртэл дандаа өөрчлөгдөж байгаа шүү дээ. Өвчин шалтгаанууд хүртэл өөр болж байна. Уудаг юм хүртэл өөр болж байна. Тийм болохоор ер нь бол байнга суралцсан. А миний хувьд бол тэрвэлх зэрэгтэй эмч байгаа. Тийм саяхан тэрвэлх зэрэг амгаалсан. Одоо Европтойгоо ер нь хэр харшилдаг юм? Хослуулж би биений нөхөж эмчилгээнд ашиглаж гэнэ үү? Одоо яг авсарч энэ төр их ашиглах тохиолдол одоо сүүлийн үед их байдаг болсон байлээ. Гэхдээ уламжлал анагаахын дангаараа бас эмчлэх өвчнүүдэд бол маш сайн эмчилж, суураар нь эмчилж чаддаг. Монгол хүнд илүү зохих уу тэр нь? Тийм, Монгол хүнд илүү зохино. Энэ хүүтэн эрсдэс уур амьсгалд бидний организм Европ хүмүүсийн организм өөр байгаа шүү дээ, тийм. Одоо яагаад эмгтэй хүмүүс одоо төрснийхаа дараа гам барьдаг, тийм? Харин тийм. Одоо Европод яагаад гам барьдаг? Барьдгүйг гайхаад идгэн, тийм. Уур амьсгал хүний организмын тэр юунаас болж байгаа байхгүй. Одоо жишээ нь Европод эмгтэйчүүд зүгээр судалгаагаар маш их мигренттэй байдаг байхгүй. Төрсөн эмгтэйчүүд жишээлбэл 50-аас дээш ихэнх эмгтэйчүүд мигренттэй гэдэг толгой өвддөг өвчнөтэй байдаг. Бид нэрийг тэр нөгөө гам бариач ээ гэдэг нь тэр Монголд тэр өвчин маш цөөхөн мэт. Яс цаншил эртнээс зарж ирсэн уламжлалынхаа дангуу гэсэн. Би нэг уламжлалтаар сургуультай ороод 2-р курс хүртлээр сурчаад тэр үед бас яг нь уламжлалтын эмчнэрийг бас нөгөө үнэлэмж нь бас муу байсан гэж хэлж байна. Тэгээд би Германд очиж нэг жил амьдарч ирсэн дундуур нь. Тэгэхэд герман хүмүүс ингээд нэг жижигэн үрэл шиг юм уугаад идэг. Тэгээд юусэн юм уудаггүй, юм уух маш дурггүй.
Тэгээ би уламжлалтын юмчээр сурч байгаа гэдэнгүүт хүү чи өстой аюу хэрэгтэй юмар сурч штий зүү тавьдгүү тэгээд яадгүү тан өгдөггүй гэдгээр ингэж асуудаг маш их сонирхдаг. Тэгээд би тэрнээс бас нөгөө би мэрэгчлээ бас илүү нөгөө татагдчихсан. Эн чи одоо бас юм хөгжсөн тий баг биднээс ингээд 100 жилээр хөгжсөн улс орны хүмүүс эргээд ингээд хиймийн биш бүтээгдэхүүн юм хэрэгслэлээр өөрснийгөө эмчилнэ гэдэг ийм ухагтгуудаа болсон байдığım байна гэдгийг ухаарч тэрнээс бас нөгөө бас мэрэгчлээ бас аюу дуртай болчихсон лөө. Ааха. Илүү хичээж түгэн дэлгэрүүлэх хэрэгтэй юм байна гэдэг. Одоо нөгөө мэрэгчлийн өвчин гэж нэг байдаг шүү дээ. За өвчин гэдэг нь одоо хаалтанд хийчээ. Одоо ингээд нэг хүнтэй уулзахдаа та бол одоо уламжлахээр нэг хүний харцыг хараад царайны өнгө төрхийг хараад заваа баг оншилчдаг байх гэж бодож байна. За би ямар харагдана? Тий. Ер нь 10 хэдэн мянган эмч хэдэг мэрэгжил бол ер нь эзэмшигд хийжиж л эзэмшдэг мэрэгжил. Хитэн удаа хийсэн бэ гэдэг нь хүртэл одоо дэлхийдэр яг хитэн хүнд мис цэслэг хийсэн эмч вэ гэдгээрээ баг ингэж үнэлэлт. Тэгэхээр миний хувьд бол ингээ 15 мянган хүнтэй уулзаж тэр хүний зовлон сонсож тийм уншилж имжилж байгаа хүнийхээ хувь бол ер нь баримжаатай болцсон болчдгийм билээ. Тэгээ яг нүд гээл уламжлалт ана фонд хүнийг ингээд царай төрхөөс нь уншилдаг хүртэл тийм нарийн уншилгааны аргад байдаг. Тэр нь бол бас их аягүй сайн дүүд гэж тэр нь бол шинж чанарыг харчдаг бол. Тийм таны хувьд бол одоо жоохон нойргүй явсан байж магадгүй. Аа магадгүй магадгүй. Таны эмч мэрэгжил одоо төрөө хоёлаа хэлсэн шүү дээ. Ээж аав бол одоо охноо эмч болно гэхэд их дуртай байсан гэдэг шиг. Яг одоо гэр бүлтэй тус олжсэн түүхэд гоо. За бас тус болно болно. Ядчил. Гэхдээ яаж тус болдгоо гэхээр гэртээ би ер нь аль болох эм хэрэглэхгүй байхгүй хэвчээдэг. Тэгээ аль болох эми хайрцага би хоосолж идэв ер нь бол. Тэгээ хүүхдүүд бага насны хүүхдүүдтэй байхдаа ингээл хүмүүс гэртээ нэг юм халуун юм аваад тавьчих, лааваад тавьчих гэдэг шиг хэрэг болно ингээл тийм. Тэгээд тэр мөрийг би ерөөсөө авч тавьдаггүй. Ерөөсөө буруу зуршил байвал аваад хэрэгжилчдэг. Тэгээд тэр чинь нэг айхтар яаралтайгаар юм гарахгүй шүү дээ. А тэгээд тэр тусмаа хүүхдүүдтэй ханаад хөрөхөд би бол юус юм өгдөггүй. Аль болох нөгөө энгийн харгараа л ер нь идэхийг боддог. Ер нь хүүхдийн одоо Монгол улсын ер нь хүүхдийн эрүүл мэнд бол одоо нэг ханиад хөрсөн төдийд маш их юм өгж байгаагаар баг хүүхдийнхаа тэр эрүүл мэндийг өгөө хийж байгаа. Ийм өгөхгүй болохоор идэхгүй байна л да. Одоо нөгөө янз янзын вирусээр байна гэд өгөгдсөн байна. Гур Европод хүртэл энэ матлагдсан л да ер нь бол ийм өгдөггүй. Антибиотикийг баг өхлийн заалтанд өгнөл гэсэн тийм юутай байдаг. Гэтэл манайхан гараал шууд эмийн сангаас аваад хүүхдтэй. Тэгээ бүр ямар юм авхаа мэддэг те. Ээж аав нар. Тэрийг энийг үг. Эсвэл би эмч байхдаа яг энэ тохиолдол гарч ирсэн. Жишээ нь хүүхд нь халуураад одоо солилт маань хэвчээсэн хүүхд 2 настай хүүхд халуураад зүгээр ханиад л үрцэн баггүй юу. Тэгээд би та ингин гэл эвийн аргуудаа зааж өгж яахгүй өгөөд асарч байтал нөгөө үйлчлэгч маань гомдоод бүр сумын имлэг рүү яваад юроос эм юм өгдгүү айгу муу эмч байна гэх нөгөө сэрт киноны орс эмч бумаа хоёр шиг юм болсон шүү дээ. Тэгээд тэр чи угаасаа халуурна. Халуурч ийж хүүхэд дархлаагаар дархлаа сэргэн тэр байтхгүй 38.5-аас биш. Ээж ийж дархлаа сэргэдэг ч байгаа хгүй. Гэтэл бид нар 38-37-аас олонгууд нь эм өгөөд дархлааг нь бид нар сэргийхгүй байгаа. Сэргийхгүй болгоод эсэргээр нь дарангуйлаад тий. Тий дарангуйлаад байгаа байхгүй. Тим учраас би одоо тэр норофен юу гэдэг тий халам болгох юм ерөөс хэрэгэлдэггүй. За сайн даал нойтан алчуур ингээд жоохон асарга шаарддаг хүүхд. Яг ингээд асраал жоохон ус өгөөл тэр чинь бас хордлого явагдаж байгаа штеп. Гих мэдчлэнгээр жижигхэн асарга. Гэтэ тэр нэг юм 5-6хан цаг анхаарал хандуулчихад хүүхдгээл сэргээд амжирддаг. Маргааш нь шууд цэцэрлэгтэй байв штеп. Тэрийг мэдээд байгаа хэрнээл хэрэгжүүлэхгүй байх. Та одоо нэг ирж совлилт нь хэвцсэн ч юм уу үйлчлүүлсэн үйлчлүүлэгчтэй энийг хилээд явуулахыг хичээдэг байх та тийм. Маш их хилэн. Энийг ч одоо хэдэн мянга би ч марга 15 мянган хүн хүнд одоо үзлэг хийж имчилгээдсэн байт юм л да. Тэгэд энэ хугацаанд бол одоо хөдөлгөөн хий дархлаагаас сэчрэл наранд гар. Нэг хүн нэг зүгээр энгийн хүн сонсоход энгийн юм шиг мөртлөөсөө хүний эрүүл мэндэд одоо хамгийн чухал зүйл. Бид нар их сүртэй дэлхийн техник том юм ерөөсөө бодох хэрэггүй байхгүй. Биднэрт өөрсөнд хамаг хүч одоо хамаг одоо эс нь биднэрт л байна шүү дээ. Тэргээд гаднаас авчир тарьж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэргээ бид нар сэргээж цаг тутамд одоо өдрө болгон тэргээ ингээд
ортож чадах юм бол ямар ч асуудалгүй 100 хүрэжтэй шүү дээ. Одоо хүмүүсийн тийм хандлага өөрчлөгдөж байна уу? Өөрчлөгдөж байгаа. А намаа гэмч олж явах үеийг одоотой харьцуулахад ингээд хүмүүсийн хандлага маш сайхан өөрчлөгдөж байгаа нь одоо бас баяртай байгаа. Тэр чинь бид нар одоо яг амьдралын хэм маягаас л хід наслах вэ гэдэг нь одоо тодорхойлогдно. Өнөөдөр хавдар их байна гэж яриад байгаа. Хавдар их байгаа нь үнэн. Тэгвэл тэр хавдар өчөлтөр үсэхгүй. Нод нь үсэхгүй. Амьдралын хэмнэлээс л үсэж байгаа. Магадгүй 20 жилийн өмнө тэр хавдрын эхлэл тавигдаад ингээд явж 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 ясараад 20 жилийн дараа гарч ирж байгаа шүү дээ. Хийсч ирсэн хүчин биш аахгүй юу? Тэгжээч хүмүүсийн дундаж нас энэ өвчлөл гэдэг юмнууд чинь бүгд дагаа буурах хэвээр. Хүн ер нь эрүүл мэндийнхээ төлөө өөрөө л харьцах хүлээн гэсэн тийм хогтун баймар байгаа байхгүй юу? Хүчин хөсдөх үе ирэх үү? Тийм тохиолдол бий. Маш их ирнэ шүү дээ. Тийм маш их ирнэ. Тэгээд ер нь ном нэгдүгээр тус болно. Хоёр дахь үйл одоо багш нар тус болно. Тийм туршлагатай эмч нар тус болно. Тийм одоогоор яг уламжлалтын эмгүүд харамсалтай нэг хөгжиж чадахгүй байна. Яг үнэндээ хөгжиж чадахгүй байна. Маш жижигхэн одоо эмгүүд байгаа болохоор хөгжиж одоо салбараа ингэж тороолгож аргаж ирч чадахгүй л байна л да. А мэдээж энэ салбар бол одоо бодлогоорч гэсэн маш сайн дэмжигдэж байгаа. Ирэх 10 жилдээ бол нэгэн сайн явах болов гэж бодож байгаа шин. Ээж аавыгаа эмчилж байгаа яг өөрийнхөө чиглэлээр. Тий, дөрөвдүгээр курсээсээ эхлээл аавыгаа барьж байгаа бол одоо эмчилж штэ. Яагаад гэвэл нөгөө өвчтэй хэрэгтэй шүү дээ бид нар чи хүмүүсээр бодлого хийж болохгүй тий. Тэгээ танаас өөр хин хэлэх юм бэ гээл аавыгаа дагуулж ирэл зүү тавина төөнөр мөөнөр хийж байгаа түлэн тэрий чи одоо бүх туршилтыг минь аав мөөр хий. Туулж гарсан байх тий. Бүгдээрээ л тийм одоо нөхрөө ч юм уу тий. Хоёрынхаа хүнд одоо туршилт хийдэг шүү дээ. Дадлага. Тэгвэл тийм эмчилгээ шаардлагагүй үед хийч хэрч одоо сөрөг нөлөө байхгүй юу? Цөөрөө байхгүй. Айкогаагүй зат. Хайр үгэл нь шүү дээ. Бид хэд ч нөөсөндөө нөгөө дусал хүртэл шахдаг шүү дээ. Ойднот. Тий. Хүүхдийн судас мутс бол бид нар хүүхдээр дадлага хийж чадахгүй шүү дээ мэдээж. Тэнгүүт ингээл нарийнхан судасаа гаргаж ирч. Хамгийн нарийнхан судасаа ингэж олж байгаа л. Цаа чи тэр гэл миний тарай гин шүү дээ. За, хоёлаа үзэгчтэй гэдэлгцэнд хэд орон анхаарлаа хандуулъя. Тэгээ хоёлаа яриа үргэлжлүүлье. Сайн уу миний өхөн. Миний хүүхдүүд бүгд арайсан уу? Хүүхдүүдээ эрүүл анг улан тэмнэ тустай ажил хийж яваад баярлж явдаг шүү ээж нь. Ээж нь өхнийхөө гар дээр амьсгал тасалсан санаандгүй хэрэг биш шүү. Миний өхөн ээжтэйгээ улам л ажилхан болоо юу. Үсэн гэртэл урдуураа цайж байхыг мэднэ. Миний өхөн дахиад 3 хүүхдтэй болжээ. Ээжтэйгээ ажилхан нугаан дайл өмсчихэж эмэнч гэсэн ногоон дайл өмсдөг байсан. Гурууны яраа ногоон дайл өмсч байгаа юм байна. Чи анх төрхтөл ингэж үлддэг байсан. Битээ үлээрээ өгөн мэн. Чамаг багдач наав яж чин. Өкөрдөч харуухан гэж дууддаг байсан. Ээжигээ баярлуулсан сайн өгөн шүү. Авчин сайн биздэ. Үргэлж асарч тойглож байдаггүй хүүхдүүдтэй баярлаа. Ахту нартаага ойр ойрхон уулзаж утсаар ярьж байх ёстой шүү. Сайдаж муудах юм гарвал ээжигээ бодоод эвлэрч байгаараа. Энэ чихнийг кинч анхаарахгүй шүү. Уулундаа сайн идэж, эрүүл мэндэ анхаарч яваараа. Өхнийхөө зурсан бүхэн амжилт хүсье. Ээж нь харуухандаа хайртай шүү. Бич мен бурхны оронд яваад 10 биш 2018 он. Би яг маш их ажил амьдралын шуурган дунд явж байх үед яг нэг анхаарал алдна гэх юм уу те. Байдлаас олж гинт нөгөө элений хорт хавдар гэдэг онш тодроод яг 20 хоногийн дотор ээж мен бурхны оронд явсан. Маш тийм хүнд цаг үе дагаж байсан л да. Тэгээд энэ хүний үед тэр бол маш их хэцүү байдаг. Би чинь оюутан байхдаа бол ээжигээ ер нь би нэг эмч болсон цаасаа ээжигээ ч юм уу аваач малтчихъя гэж маш их боддгийн мэлэлтэй хүн чинь.
ээжгээ дагуулаад эмнэлэгт үзүүлээл. Бүр тэр өдөр эмэгтэйчүүдийн эмнэлэг хүртэл чирж ороод та заавал үзүүл эмзүүл гэж тэгдэг байсан. Тэгэл ээж би одоо төрөөд амар олон жил болсон яа үзүүлж яах юм аах ингээл хүчээрээ очиод үзүүлдэг тийм байдаг байж байгаа. Тэгэл өөрөө олон хөвгч ухтаа болол ингэж явахтаа бол нэг уучлан сэргийл хүзлэг энэ төр догт хамруулаагүй маш удаан байснаас болсон л ах л та. Төрөний хэлсэн тий хавдар нэг өдөр үсээгүү мэдээч. Тэгэхээр энэ бол яг бид нэг хамард оросоо л ингэж гинт талддаг юм байлээ. Ер нь 20 оны дотор яг л 20 оногт би тэр өвчин илрэх үед нь бол Германд явж исэн. Маш том гинцтэй би маш олон ажлын ард гарч хаад баг тэрний ха шагнал болгож нөхөр маань намайг Герман явуулаад тэгээд тэнд явж явах хугацаанд оншин илрээд 7 хоног би 14 хоног яваад ирэх хооронд бүх юм ингээл хөрвөл юм өөр болцсон байсан л да. Тэг яах вэ? Хүний амьдралын зам ёсол юм чинь тий. Таваад тулаад гарсан. Нэвтрүүлэхдээ бэлдээд байхдаа нөгөө зочноол одоо онцолж тодтгож гарахыг хичээж нэвтрүүлэх юм хамт бол ажилдаг. Тэгээд ойр тойрныхнаас нь бас ингээд сонирхож асууж байгаа. Тэгээд таныг нөгөө ээжийнхээ их одоо өгүүлдэг те одоо юм тэгээд ээжийнхаа захиж захиасыг их байнга санаж авдаг юм аа гэд. Тэгээ манай нэвтрүүлгийн хамт олон өнөөдөр ингээд юм техник технологийн юм зүйл чинь гайхамшиг шиг яг ингээд уулын юм шиг. Тэгээ би яг тэр ийм байвал яах уу гэд тийм санал төшөөлөхөд би бол өөрөө их халдгаж исэн л да. Яг тэгэхээр би ч өөрөө нэг юм сэтгэлийн хөдлөлттэй хүн. Тэгээд яг танд одоо ингээд дэлгэд үзүүлэхдээ бас хаширж исэн. Гэтэ гоё юм. Би нөгөө чиглүүлж асахгүй гэсэн юм шиг нэрнгэсээ санагдтiin байна. Тэгээд яг хоо ээж минь амд байсан бол яг ингэж л ярих байсан багалта тий. Яг л гоё санагдтiin. Тэгээд мэдээж ойрынх нь хүн л одоо энэ ижигээр нь хэлүүлэхийг хүссэн үгийг те бидэнд одоо бас зөвлөж ингэж яасан. Тэгэл би өнөөдөр ингээд нэвтрүүлэгт маань ингээд ногоон дээр гоёд ирсэн нь хүртэл өөр очиртай маань даа гэж бодчихлаа тэг. Тий. Ер нь ээжийн дээл шиг үнтэй юм байхгүй л те. Хамгийн үнтэй хувцс сал өмссөн гэж бодож. Ижийнхэн дээл үү? Тий. Ижийн. За тэгээд нэвтрүүлгийн маань хамт олны бас ингээд төлөөлсөн зүйл амжилттай болсонд баяртай. Таны хувьд бол ингээд сэтгэлээрээ дээрэс нь бас их хайрцангуй тай. Би бүр баг танаас илүү огшоод байгаа биш үү? Харин тэгээд яг ингээд нэг гоё уулзсан юм шиг болт юм бэ? Ижийн ер нь охно хэр дэмждэг байв те? Одоо үнээр их дэмждэг байсан. Одоо 7 хүүхдээс хамгийн их дэмжсэн л болов гэж. Амийн охин нь ахал. Тэгээд жишээ нь би бизнесээр эхлэх гээд маш олон асуудалтай тулгарна. Бизнес эхэлж байх үед бол одоо ажилтныхаа цалин тавьж чадахгүй шүү дээ. Тэнд чинь ажилчид цалингаа авах хэрэгтэй шаардлагатай байдаг тийм. Ижийнхээ цалин тэтгэврийг зээл аваад хүртэл цалингаа тавьчихсан. Цөөхөн ажилчтай байла. Тэгээд тэтгэврийн зээлийг төлж дуусаагүй батлаж маань урхам болж илаа. Шилэл ийм хэмжээнд ингэж дэмждэг байсан. Гэхдээ одоо мэдээж намайг ингэ сайн яваасаа гэж тэр бүхнийг мэдээж хийжсэн маа. Тэрийг нь одоо биелүүлж явж чадчихагаа да айгүй бахархалтай байдаг. За сайн санаа нэвтрүүлэг маань өөр амралтын өдөр үзэгчд маань хүрдэг. Тэгээд зочныхоо амьдралын одоо нандин түүхийг хуваалцах, инээд хөөртэй байх, багахан нулимстай байх энэ одоо зорилгоуд маань ингээд нэвтрүүлэх болгон дээр маань биелдэгт баяртай байдгийн. Тэгээд сэтгэл нэгэнт ингэж огшиж ийм одоо мэдрэмж төрсэн байгаа дээр үзэгчтэй нэг сайхан одоо сонсөй тэх үү. Тэгээд таны нэвтрүүлэгт танд зориулж эрхэм хүндтэй уран бүтээлчийг хүрсэн баялаа зочноо өгт авъя. За сайн сайн нэвтрүүлгийн маань урилгаар дуучин соёлын тэргүүний ажилтан дэлгэрмээ уралцсан ирсэн байна.
За, урьдгын маань хүлээ авсанд маш их баярлалаа. За, сайн өдрийн ирэлгү бас нилэн удсан байна. Өөрөө зочноор орсноосо хойш ирээгүй байна. Ерөөсөө ойр ирээгүй. За, тэгээд энэ гоё бүсгүйн нэвтрүүлэгт орж байгаад маш их баяртай байна. А, дөнгөс сая би 5 хүүхэд түүлж өсгсөн гэдэг сайн мэдлээ шүү дээ. Тэгээ бүр үнэхээр барахчлаа. Энэ их ажлын, энэ их одоо эрдэм сурах ажиллаа хийхин завсраар бас 5 сайхан хүүхдээ төрүүлж өсгөж ийм сайхан ижигтэй үнэхээр гайхалтай. Тэгээ бүр дүүнараараа маш их бахархаж байна. За ингээд цаашдынх нь ажилд өндрөөс өндөр амжилт хүсэн өрөөгөөд эрхлээд тандаа очиндоо гэд миний нэг сайхан ээжийн дуу гэдэг нь энэ дог зэрлээ. Санаа нэвтрүүлгийн маань урилгаар дуучин соёлын төрмөний ажилтнаа дэлгэрмээ. Уран бүтээлийнхаа дэжээр гэдэг байлаа. Тэгээд нэвтрүүлгийн маань одоо яг энэ хэсэгт бас хүүхдүүдийн нуурсан. Тэгээд гинт хүүхдүүд маань гац чи би нөгөө одонгоо мартаад. Аха. Тэгсэн бисэн. Тэгээд маань авчирч өглөө. Зүүж өглөө. Хөрхмэй. Маш гайхалтай байна. Маш баярлаа. Яг миний дуун дээр хүүхдүүд нь ороод ирсэн чинь бүр би бас энэ сэтгэл догтлоо. Үнэхээр гайхалтай байна. За ингээд та бүхэнтэй ажлын амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа.
Энэ жоохон моохон бол бөөөр ингэсэн явчих шүү дээ. За баярлалаа хүмүүстээ. За тайвшир тайвшир сайнаа минь. Одоо би одоо нөгөө талаас хөдлөө явчих. Гэтэ яг монтажн дээрээ би өөрсдөө асчих л та. Зорилго маань биелчлээ. Тэгээд би ч одоо барыг танаас илүү огшоод байна уу да. Та яаж ингэж өөрийгөө барьж чаддгийм бэ? Яг уу ер нь нэг туулж ирсэн амьдрал маань ер нь жоохон юм хатуучл цих байх гэдэг юм уу те чигч. Одоо гинтийн цочролд одоо бэлэн байх гэдэг ч юм уу нэг тиймэрхүү юмнууд их суусан байж магадгүй. Тэгээд тэр алганаас ямар ч одоо гинтийн зүйлийг тимч хүчтэйгээр бишээр ингээд нэг эвтэхэн алдулаа төлөгд авчдаг. Тим юм суусан байж магадгүй. Тэгээд чиний бас мэрэгчлээ холготой ахалтаа. Сэтгэл зүйн тогтворыг барих хэрэгтэй барих хэрэгтэй гэдэг ч юм уу тий. Гэтэ маш их одоо сэтгэл хөдлөл би бол ойрын одоо хизээ ингэж сэтгэл хөдлөлд орсноо бас санахгүй шүү ер нь бол тий. Айоо хөөхөн тэгээд хүүхдүүд ингээ гараад ирсэн чинь бүр ханаа нэвтрүүлэг бол ер нь амар тийм зохион байгуулалт амар юм байна. Хамаг ингээч ойлгох хэмжээнд бас сюрприз өрч чаддна гэдэг бол бас лаг. Тий, зочиндоо бас юу гинтийн бэлэг байх уу? Юу бас амьдралд нь сайхан дурсгалтай байх уу гэдэг үднээс ойр тойрных нь хүмүүстэй зөвлөж бас энэ маань нүдэ болох нэг чухал шүү дээ тий. Тэгээд таны бас амьдралын нэг сайхан түүхийг ингэж сэтгэл дулаан бичсэндээ баяртай байна. Тэгээд дуучин хүртэл нүдэ болсон байна. Тэгээд дуучин хүртэл би дэгийг чиг ойроо хараагүйсэн амар гоё санагдлаа. Дэгийг чи өөрөө маш их сюрприз хийлээ. За одоо жоохон сэдвээ өөрчлөе да. Тэгэхгүй л энэ бас амар өгч шүү. За зочноо танилцуулсан эхний зургийн цомог дээр Эверестэд алхаж байгаа одоо гэрэл зураг нь байсан. Тэгээд хобби сонирхол ах. Тэгээд мөн дээрээс нь зан чанартай их ойр спорт байна. Имч болоод одоо мэдээж эрүүл мэндэд хэрэгтэй зүйл хөдөлгөөн гэдгийг мэдрээд тэр цагаасаа одоо 2009 оноос хойш би алхаж ууланд алхаж байгаа. Тэгээ өнгөрсөн жил надад бас тэр гамлаа өндөр ууланд алхах тийм боломж нөхцөл тохиогоод бидний нэг гэр бүлийн найз нөхдүүд маань уриад хамт явъя гэж санаачлаад тэгээ маш гоё хамт олонтой тэр хизээч мартагдчихгүй гоё аялал хийж 14 хоног ууланд алхсан. Одоо нэг юу гэдэг гэжтэй те ламнар одоо яан гэдэг лээ ууланд гараад ингээд даяан хийх. Даяан хийн гэдэг шиг бар энгийн хүнд бол ер нь 80 юм билээ тэр бол бясалгах тийм маш гоё тийм зүйл очиж чадсан да тэр бол өнөхөр агуул миний амьдралдаа хийсэн хамгийн сонирхолтой гоё зүйл байсан. Тэгэл нэг зориол гарчхад тэгээ тийм хялбар зүйл үү одоо надад бол төсөөлөж байгаа юм биш тэгэл яг өөрөө уулан налхдаг учраас бас баг хэмжээний бэлтгэл хийж исэн тэр зүгээр нэг явдаггүй агуу тийм юм руу бид нар явж штэ гэсэн тийм сэтгэлгээгээр явж исэн л да. Тэг тэр үнэхээр гоё юм бол бидээс тэр оргилд ааха энгийн хүн алхаад явах хэмжээний бүх юманд нь яваал ирсэн. Ханаас яг одоо Эверест рүү хүмүүс авирдгийм бэ гэдгийг хардаг. Тэр газраас нь очиж тэр газар нь очиж байгаа байхгүй тэр нь бол тав. Гэтэ тэр чил төвшин төвшөндөө оргил байгаа. Тий одоо Монголын одоо ноён оргилоос дэшээ дахиад 1000 штэ 1 км гээд бодлоо. Амар өндөр шүү. Тэгээ тэр өндөр тамийн гол нь бид нар ингээд энгийн ууланд алхахад бол зөвхөн хүч одоо булчин шүрмэс байдаг бол тийшээ өндрийн нөлөөнд орно гэдэг чинь бол хүн өөрийнхөө бүх хэдэсийг удирдах шаардлага гарна. Өөрийгөө удирдах шаардлага гарна. Тэгээ тэнд бол яг би яг өөрснийхөө би ярины замтай нэг нуур тулдаг. Миний одоо хөл ийм байгаан байна тий дотор эрэхтэн ийм байгаан байна. Тарих ийм байгаан байна гэдэл ер нь бүх юм ингээд би маань хилдгийм билээ. Тэгэл усаа уух хэстэн байна. За магадгүй би 40 нас хүртлээ яг юу юу буруу хийж ирсэн бэ гэдгийг хүртэл мэдрэх шиг надад санагдсан. Би маш ус багуудаг байсан. Тэгэл би бол ус уухгүй л бол уршаа авахгүй байхгүй юу. Гэтэ усыг балга болгоор уухгүй жоохон жоохон шимж уудаг. Гэтэл зарим хүмүүс бол ус уухгүй ч нөл явчихаа байхгүй юу. Тэг хүн өөр яг амьдралын хэм маягаас л өөр агаад байгаа байхгүй юу.
Тэр хүн бол магадгүй энгийн амьдрал дээр зүйлсийг яаж тасвэрчүүлж өгдөг байх юм. Сайн уудгал хүн байсан байх л та. Тэгэхээр бие организмын хязгаараа очиж үздэг, хардаг, мэдэрдэг, тэгээд өөртөө ярилцдаг. Бүр эд эстэгээ ярина ш. Тэр нь бол за чи одоо уршаа хустаа ш. Одоо энд үлдэж болохгүй ш. Тэг. Тэнд намаа ингээ суугаад можирч ч юм унчих юм бол хинч өргөж явахгүй ш. Өөрийгөө яйгж авчихсан. Тэ. Тийм хэцүү одоо хоёр хүн зүрхгүй ч жимээр явна. Тийм одоо гайхалтай мэдрэмжийг авсан хүн дахиад хүсдэх юм гэсэн. Тэгээ дараагийн оргилыг зориод ийнү. Яаж вэ? За одоо бол бас гайгүй ер нь бол бас маш гоё юм үзчихлээ. Үр дүн тодорхой бол би өрөөч орж магадгүй. Тийм болохоор одоо зам нь тодорхой тий. За тэнд очих зам чинь тийм шүү. Алтай том багт руу зам нь тодорхой байвал бол алхам. А зам нь тодорхойгүй Монголын уулууд бол бас нөгөө тодорхойгүй зүйл их байдаг. Хөгжөөгүй гэх юм уу тий. Энэ байдлаасаа болоод маш их юм эрсдэлтэй байдаг болохоор би Монголд бол их олон уул руу энтер гарахаас бас эмээдэг юм бол. Том хөвгтэй яах вэ тий. Хариуцлага тий. Ард гэр бүл байна. Тий. Ер нь яхам энэ бол миний нөгөө бас л өөрөө шийдвэр гаргаад өөрөө юмд ингээд зориод тий. Тэрэндээ заавал хүрдэг зам маань л энд одоо яг нөлөөсөн байх л та. За хайртай найз цэцэг алда энэ өдрийн мэндийг хүргэе. Аа сайн уу сайнаа. Одоо нэвтрүүлгээр дамжуулаад бас найздаа сэтгэлийнхаа үгийг хэлэх боломж олцсон маш их баяртай байна. Цэг битэр чин цэцэг бол битэр чи юу юм? Одоо гэр бүлийн хүрээний их тийм ойрхон юм. Бүр оюутан ахгүй цагаас эхлээд одоо цэгийнхаа гэр бүлийн хүнтэй бид нар чин ёстой нэг үзайгүй үр төрүний ийм найзууд байлаа. Одооч л одоо мөн салахгүй хിവэрээ одоо сайн уугаад удалцаал хараад жирүүгөөл тэгэл үзэлцэл амьдрж гин. За миний найз гэж цэцэг бол эрүүл мэндийн салбартаа дан ялангуяа өөр мэргэжсэн салбартаа уламжлалт дэмжлэгээ дээрэс нь сэргэн засах эмчилгээ үйлчилгээний салбартаа одоо шинийг санаачилсан. За ер нь бол тэгээд байхгүй зүйлийг олж хардаг. Одоо байхгүй зүйлийг хийж бүтээж чаддаг. Тийм бүтээлч бүсгүй байгаа. Амьдралын их олон одоо салхи шуурганд бас одоо манай цэгийн гэр бүлийн хүн болвол шагжгээ сайхан залуу би янз ямтан би зүгээр уснаас нь хийсэн амтан байж байгаа. Энэ нэг юм барьцалтахад тулаад авахд нэг юм түлхээ босгочдаг тийм баган шиг ирвэдэг юм. Тэр нь ч нөгөө амьдрал юм залуул хүүхдүүд байж. Тэгээ манай хоёр чин одоо бол манай цэцэг бол чин 5 хүүхдээ ээж болсон. Ийм айлын сайхан эцэгтэй одоо хүний сайн хань хүүхдүүдийн сайн ээж одоо би бол энэгээр чин бол амар их бахархдаг. Цэцэг балын бас нэг юм сайхан зан чанар нь болохоор одоо эхлээсээ ажиллаа ингээд дуусахдаг. Тэгээд нэг эмэгтэй хүний бас нэг тийм гой зан чанар байдаг гэж боддог. Ялангуяа ингээд гэр бүлийн эхнэр хүн болоод энэ амьдралд ингээд бас яг хамтдаа ингээд тантаа хамт ингээд зүтгээд явж байхад ингээд өөрөө одоо гэр бүлээ төдийгөө бас яг өөрөө ингээд энэ эзэмсэн мэрэгчлэрээ хийж бүтээж байгаа ажиллаа ингээд яг цэцгэлүүлж одоо ингээд дандаа ингээд өөдлөн дивжүүлж ингээд өсгөж үржүүлж байдаг юм. Цэгийн маань яг л одоо цэцэг бол маань яг ийм одоо зан чанартай 300 гаруй хүмүүсийг одоо цалинжуулж ажлын байраар хангасан байна. Тэгээ жилдээ одоо хэдэн мянган хүнийг одоо эмчилдэг, суулдаг тий. Ер нь бол төдийгөөс үдийн хөлт хийсэн бүгд нь одоо бид бүгдийн нүдэн дээр ил байгаа. Эрүүл мэндийн салбарын одоо маш том бүтээн байгуулагч, за хөрөнгө оруулагч, ажлын байр олгогч одоо үнэхээр би одоо бахархдаг хоёр дахь том дагуулга маань энэ хүний төлөө, төмний төлөө гэсэн ийм сэтгэл бол найзаас мань угаасаа байдаг гэсэн тэр зан улам том болоод явжгаад нь маш их бахархаж баярлж байгаа. Найздаа маш их хайртай шүү. Тэг хийсэн бүгдэд нь маш их баярлаа. Одоо хийж бүтээж байгаа бүх зүйлд нь, ажилд нь, амьдралд нь, бүх зүйлд нь амжилт бүтээлийн дэдийг хүсэн өрөөё найздаа. Ирээдүйн бодол саасан бүхий л ажил үйлс, гэр бүл, сайхан таван үрстэн тэ ажил үйлс одоо бүх зүйлд нь хамгийн сайн сайхан бүхнийг чин сэтгэлээсээ хүсэж байна. Таныг одоо эмчээрээ ажиллах өөр өөр салбарт очиж за гэр бүлээ орхиод тэр ууланд очиж алхах гэд тэр бүх эрх чөлөө энэ бүх боломжийг олгож байгаа
сайн байгаа бах. Хантай танилцъя. Тий, миний ханаал битэр ал яг 20 гаруй жил хамт амьдраад, амьдралаа босгоод явж байгаа. Тэгээд сошиал дээр блог хөтэлдэг. Сэтгэл зүй бол ер нь маш өөдрөг. Одоо жишээ нь хамгийн их хөвчлөлтэй тийм зүйл бичсэн үедээ хамгийн гонигтай үедээ ч юм уу тийм юм аа бичсэн байж гэдэг жишээлэл. Тэгэхээр тийм агуу өөдрөг сэтгэлтэй хүн гэж болно. Ер нь төрөлхийн юм билээ тэр нь. Тэгээд хамгийн гол нь ар амьдралаа авч явдаг. Одоо 5 хүүхдтэй хүн 14 хоног тий бүгд цэцэрлэг сургууль гэл ийм асаргаатай хүмүүс байгаа шүү дээ тий. Тэгээ 14 хоног ууланд алхаад ирнэ гэдэг шийдвэрийг зүгээр нэг хүүхдэд аваад гараа явахгүй шүү дээ тий. Мэдээж ар нь найдвартай байж ич намайг Эверест явтлал ингэж дэмж чаддаг тийм их хүмүүс аа. Блог ч гэсэн анхаарал татчлаа. Шээ жоохон дэлгэрэнгүй танилцуулах боломж юу? Шаг жилэн гэсэн нэрээр блог бичдэг. Одоо маш олон жил бичиж байна да. Тэгээ дандаа миний төрөний хэлдэг шиг тий дандаа юм хар юм дотроос нэг юм гэгээ болоод хараад тэргээ ингэ бичих. Бичээд байгаа юм болов гэж хардгий. Нэг хайхтар хар зүйл бичих нь гайг байдаг аа. Тэг зүгээр ингээд хүчтэй юм бичээл улстайр хүмүүс тэрийг уншаал энийгээ л ингээд байж байгаа үед нь жишээлэл бидний бас тийм хэцүү үе ч юм уу байсан тохиолдол хүртэл байдаг болохоор зүгээр өөрийн би ч нэг хамт амьдарч байгаа хүнээс судлаад байна шүү дээ. Тий янз бүрийн аа шараншан гаргадаг тий яагаад ингэж идэм бол гэдэг ингээд судалдаг. Тэнгүүт маш тийм агуу өдрөг тийм өн чанарын хүн юм билээ л дээ. Бүхэл хүнд үед бол одоо дандаа ингэж төршиг байж чаддаг тийм. Төршиг байхаас гадна өөрөө өөрийгөө ингэж бүр амар юм өдрөг байлгах чаддаг. Тэр нь бол одоо нэг юм амьдралыг тэгж хүн дээр тулаагүй юм шигээр надад мэдрэгддэг, мэдрүүлж яддаг гэсэн. Тэгэхээр бид хоёрын амьдралыг хажинаас харсан хүмүүс бол бүр яанда та хоёр яаж ингэж амьдравдаа тий хөөр хийдөө гэмээр тийм л амьдралыг туулж явсан байгаа байхгүй. Гэтэ яг хамт амьдраад яг хамтаа амьдрал уссан хүний хувьд бол хэзээ ч тэгж бодогдчихоогүй. Тэгэхээр тэр өдрөг занал ингээл хүнийг дандаа ингэ босоод явж идэг юм шиг л хэлдэг. Нийтлэн уншдаг уу та? Аа уншин. Гэтэ би бараг эхэлж бичдэг байхад нэг уншидгүй шав байсан. Надаас дөрүүлээд оо мэдээллийг манай найз нөхдүүд за шагж хэлэн чамаа ингэ бичсэн байна гэж хэлээд би тэрийн заримтай орж уншдаг ч юм уу. Тийм бидэг. Хизээч намайг одоо ажлаас ядраад ирэхэд холгүй гэр орон муухай ч юм уу байдаггүй тэгэхээр баг нэг эргэтэй юм шиг сонсогдоод байх юм байна. Тийм юм байна. Харин тэгээд тэр талархлаа та илэрхийлдэггүй гэдэг байгаа байхгүй юу? Би миний хувьд аа. Миний хувьд одоо их айхтар илэрхийл тийм болов одоо сайн мэдэхгүй байна. Үгүй юм шиг байна. Тэгээд хандлагаараа л илэрхийлдэг байж магадгүй нөгөө нөхрөө бол би хизээч одоо бусын дэргэд муулдгүй ч юм уу тий хажууд нь ч гэсэн би одоо ингээл ян зүрийн алдаа дутагдал эргэтэй хүмүүс чинь гаргадаг да тий уудаг ч юм уу тий энэ алганд нь ингээд яллаа тий маргааш нь чи ингээд жууж идчихлээ гэдэг ч юм уу тэгдэггүй маш их одоо өөр өөрийнхөө байж чаддаг л гэх юм уу да тий тэр хандлага нь бас ингээд буцаад хүндлэл байд юм болов гэж бодчих шин тэр нь одоо бодоод хатуу ухаа юм болов аа тий бас хатуу ухаан ч баха Таны хувьд өөрөө эмч мэрэгчтэй тэгээ эрүүл мэндийн салбарт яг эмчээрээ бас ар гаруй жил ажиллачаад аа энэ эзэмшсэн мэрэгчлээ. За нөгөө талаар бас энэ уламжлалт ангаах ухаан гэдэг салбараа хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулж яг энэ мэрэгчлээ бас бизнесийн талбарт хэрэгжүүлж бас 2-3 ч том төсөл хэрэгжүүлсэн. Тэгээд ер нь энэ салбарынхаа хөгжлийг одоо ямар нүдээр хардг уу? Болоод бүтээд байна уу? Эсвэл болохгүй зүйлс байна уу? Яаж хардг уу? Ми манай яг эрүүл мэндийн салбар маань чадлаараа хөгжихгүй л байх шиг байна. Тэгтээ би бүр том зургаараа болвол бас их хөгжчлөө гэж юу гэсэн боддоггүй. Яагаад гэвэл орчин тэгтлээ сайжраагүй шүү дээ. Одоо жишээ нэг хүн имлэг хэвтдэг 20 жилийн өмнө бид нар гэрээс нь хоол зөөдөг л байсан. Одоо нэг дүр имлэг хэн нэгэн хэвтэл бас зөөсөр л байгаа биз дээ. Нэгт тий өгч байгаа хоол нь мага хэвээрээ байна. Яг эмчнэрийн ур чадвар, эмч тоног төхөөрөмж тэр бүхэн сайжрах боловч тогтчил гэж сайжрах тийм. За эмчнэрийн нөхцөл байдлыг харъя л та тийм. Хонон өнжин ажилдаг хэвээрэл байна. Тэрэнд нь тохирсон цалин хөлс нь ологддоггүй хэвээрэл байна. Гэгээд ингээд томоор нь харах юм бол ер нь бид
тэр хөгжиж сайн чадахгүй байнал гэж би жоохон сэтгэл дундуур байдаг. Тэгээ бодлого ингэж хол явахгүй. Холоор төсөөлж бодохгүй байна. Одоо ядчил одоо хүний дундаж наслтыг харъя л да тий. Эрүүл мэндийн салбар гэдэг чинь ер нь гол зорилго нь зүгээр л нэг 10 жилийн хугацаанд л бид дундаж наслтаа өсгөнө гэх нэг ганцхан зорилго тавьчмаар байгаа байхгүй юу. Бүр олон талаа юм байли. Тэгэл тэрнийхээ төлөө ингээд яваад байвал тэрний чинь үр дүн гараад энэ минь маань бол одоо бас ив зүгээ хурд олчмоор байгаа юм. Хин хиндээ хөгжилт энэ эрүүл мэндийн салбарынхаа хөгжлийг татаж зогсоогоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бүхэн ингээд цогцоороо нэг ингээд нэг ганц алхам өршилч болмор санагдтыг. Эрүүл мэндийн салбарын бизнес одоо эрхлээд явхад хүндрэлтэй асуудлууд нь юунд байдаг вэ? Эрүүл мэндийн салбарын бизнес эрхлэхэд хамгийн хүндрэлтэй асуудал юу байх вэ гэхээр хүний нөөцийн мэдээж одоо хомсдол одоо энэ дэлхийн улс даяараа л бид нар одоо яг эрүүл мэндийн байтугай хүний нөөцийн хомсдолд орчод байгаа шүү дээ. Хүний нөөцийн хомсдол хамгийн гүнд асуудал байгаа. Гэвч бид аль болох стандартынхаа хэмжээнд хүний одоо ажиллахын тулд хангалттай цалингийн өгч ингэж ажиллах бодлого барьж явдаг. Тэгээ хамгийн гол зүйл бол одоо байгууллага ажилчдчүүд ер нь бол байшин барилгыг бол бид нар түрээслэж ажиллаж болдог тийм. Тэгэхээр тэр бол хамгийн үнцэнтэй зүйл учраас тэдэн дээр маш их анхаарал хандуулж явж байгаа. Тэгээд имлэгийн ажилчдын одоо орчныг бид нар аль болох хайтайхан байлгахыг л хичээдэг. Ядч ил өдрийн хоол нь гоё тааламжтай, магадгүй бүр гэртеэ ч иддэггүй гоё хоолыг идчихсэн гэдэг ч юм уу тийм сайхан орчин байгаасаа гэсэн тийм бодлогыг барьж явдаг. За үйлчлүүлэгч орчин бол тэр төргүй нийгмийн дагаад маш өөр орчныг хүсэж штэ үйлчлүүлэгч тал тий. Тэгээ бас нэг ийм одоо манай тогтолцооны тогтолцоон шалтгаалаад ч юм уу эрүүл мэндийн үйлчлэгийг мөнгөөр хөтлөж авах гэдэг сэтгэлгээ манай Монголын ард түмэнд төдийлөн маш сайн суугаагүй байна л да. Дандаа л өнгөө авах хэвээр дааталтар авах хэвээр одоо эрүүл мэндийн үйлчлэг ийм үнэтэй байх та яах вдэ гэдэг ч юм уу тий. Гэтэл тэнд чинь цаана нь ингээд бас ажилчид ажиллаж байгаа, танах төхөөрөмж хэрэглэж байгаа гэл энэ олгон чинь ингээд дандаа үнэтэй штэ гэдэг юмыг ухаарахд жоохон бас болохгүй одоо нийгмийн юмд болоогүй байгаа болохоор яг эрүүл мэндийн салбар одоо худалдааны бизнесээс ч юм уу тий. Бусад үйлчлэгийн бизнесээс ч юм арай өөр байгаа байхгүй. Тий. Хүлэн зөвшөөрөх одоо цаг болоогүй байгаа байдлаас болоод ч юм уу тий. Тэгэхдээ бид нар одоо 10 жилийн өмнөхтэй харьцуулахад бол харьцангуй сэтгэл гарсан. Тэгшил гарсан. Тий. Өөшөлдөгчд мэн за ийм гоё юм ийм үнээр аммаар байна шүү дээ тий. Өвшөө ийм өвшлөгийг нэмээч гэдэг ч юм уу. Ийм хэрэгцээнүүд зах зээлийн систем нь илүү сууж орж ирж байгаа гэсэн үг. А бас нэг эрүүл мэндийн бизнес гэдэг зүйл бүр дэлхийд тахиндаж 100% бизнесийн зарчмаар явдаг байхгүй. Одоо энэ ундааг үйлдвэрлэж байгаа бол түүх хэдэн хэдэн дүрний үнэтэй ингээд л ингээд үнийг нь гаргадаг зүйтэй тий. Гэтэл бид нар тэр яг тэр тийм зарчмаар үнийг 100% гаргаж болдоггүй тийм салбар аа юм л да. Магадгүй одоо тэр үйлчлээ зайшгүй шаарлалтаа мөрлөөсөө тухайн хүн мөнгө төлөх боломжгүй хүмүүс ч бас байна шүү дээ ер нь бол. Тий эсвэл одоо ингээд тултлаа төлцөн байж байгаа тэр хүн дахиад нэг үйлчлээ хэрэгтэй байж болдог л байхгүй. Тэгэхээр дэлхий дээр ч гэсэн дадлын системтэйгээ хамтарч л эрүүл мэндийн систем эрүүл мэндийн байгууллагууд явдаг. Тий, дадлын системтэйгээ гэдэг чинь одоо иргэн өөрөө төр төлсөн, тий, урчил төсөн зүйлтэйгээ хамтарч явж ийж бизнес, эрүүл мэндийн бизнес явдаг. Хоёр тэгвэл бас нэг үйлчлэгийн хамгийн хэцүү зүйл нь жишээ нь та манайхаар дахин үйлчлүүлэр гэж хэлж болдоггүй энэ салбар шүү дээ. Тийш. Гэсэн мөрлөө үйлчлэгийн салбар ахгүй юу? Өдөр ирээрэй гэж хэлж байгаа юм шиг. Тий, өдөр ирээрэй гэдэг байгаа юм уу? Ерөөгд байгаа юм яагаад? Цагтаа эмнэлэг хоёр чинь тэгж болдог юм гэв үү? Тий, тэр чинь энэ ингээд өөр бизнесийн нэг юм орчин. Салбар шал өөр зүйл юм л да. Яг мундаг бизнесмен гарч ирээл эрүүл мэндийн бизнесийг өдөрдөө даваад явна гэдэгт би бол бас итгэдэггүй. Олонч бизнесуд одоо эрүүл мэндийн салбар руу орж л байна л да. Гэвч тэрийг яг бодлогын чирж явах хүн нь бол яг л мэрэгжлийн хүн зайшгүй байхаас өөр харахгүй ийм салбар боловсрал эрүүл мэнд хоёр чинь тийм л юм байна шүү дээ тий.
За баярлалаа. Нэвтрүүлэгт маань цаг зав гарган хүрэлцэн ирж бас ярилцаж амьдралынхаа сайхан түүхийг бичсэн танд баярлалаа. Тэгээд ажил үйлсэд амжилт хүсье. Одоо салбар нь мэдээж 5-10 жилээр ингээд хөгжөө зэгцрээд тэгээд тэр үйлчлэгийн хүн ардтай бас одоо үр өгөөж өгөөд явах бах. Амжилт хүсье. Баярлалаа. За нэвтрүүлгийн маань нэрийн бэлэг байдаг. Сайн сайн нэртэй үзэг тэмдэглэн дэвтэр. Тэгээ эмч хүнд энэ бол чухал бэлэг байх гэж бодож штэ. За тэгээд цэцэг болтаа. Цүнхэн багтахгүй гэдэгтэй баярлалаа. За нэвтрүүлгээ жаргааж таныг бас үг хэлэхийг урьж байна. За энэ хүн нэвтрүүлэг бол 17 8 жил явж байгаа ах шүү. Би одоо бараг оюутан байх үед сайн уу санаа гэдээ гоё нэвтрүүлэг явдаг байсан. Маш гоё нэвтрүүлэг гэж хардаг. Тэгээд дандаа ийм гоё ийм гэгээлэг одоо сайн уу санаа нэвтрүүлгээс одоо муухай зүйл авч ирсэн хүн бол байдгүй байх тийм мэдрэмж. Дандаа нэг гоё ийм огшоосон гоё мэдрэмж авдаг. Тэрийг би бүр одоо зурагтаар үзээд баг уйлдаг мөлдөг тийм байлаа бас гэхтээ өөрөө ороод ийм өндөр одоо сэтгэл зүйн хүн одоо огшоосон ийм гоё зүйл мэдэрнэ гэж бас төдийл бодоагүй байсан. Гэхдээ үнэхэрийн гоё нэвтрүүлэг бэлддэг юм байна. Үнэхэрийн амар зохион байгуулалттай ажилт юм байна тий. Сайн надаа болон нэвтрүүлгийн багт нь маш их амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Ажилт амжилт хүсье. Баярлалаа. Үзэгч та бүхэн бизнес дээр сайн санаа нэвтрүүлгийн шинэ дугаарыг хүлээн авч үзлээ. Өнөөдөр нэвтрүүлгийн манд зочин хүний хэмж за уулын спорт сонирхогч гэдгийг би их тодтоод байгаа. Мэдээж алдарт ээж гэд одоо өнөөдөр бас цэцэг балийнхаа дотоод ертөнциг амьдралын сайхан түүхийг туулж ирсэн зүйлсийг үзэгчтэй багцлан бас нэг хүрэг ярьцлахыг хүргэхийг хичээлээ. Тэгэхээр өнөөдөр нэвтрүүлгийн манд зочинд амьдралынхаа сайхан түүх бүтсэн гэдэгт итгэж байна. Баярлалаа. Ирэх 7 хоног шин зочинтой шин дугаараараа иргэд уулзъя. Баяртай зүгтэй сайн хамтаарай.